сонирхолтой хувийн хөвчлийг хэрхэн дэмжих вэ гэдэг бодлогоо маш тодорхой зарлаад тогтвортой байна гэдгийг хуульчлах юм бол хүн амын хөгжлийн дэд бүтц буюу төр хэмнэлэг цэцэрлэг сургуулийн асуудлыг хүн шийдэж болно гэсэн гаргалгаа хийж байгаа юм. За өнөөдрийн сэдвийн хүрээнд хувийн хөвчлийн цэцэрлэгүүдэд бодлогын дэмжлэг үзүүлэх үү гэдэг асуудлыг салбарын сайдаас тодруулсан юм. Тэгээ ер нь хувийн хөвчлийн цэцэрлэгүүд бол энэ жил 60 орчим цэцэрлэг үйл ажиллагаа эхлүүлэхээр төлөвлөж байгаа. Ер нь бол улсын хэмжээнд тий. Ер нь бол 105 цэцэрлэг одоо улсын хэмжээнд үйл ажиллагаа эхлүүлье гэд хүсэлтэ гаргацсан байдаг. Тэгээ эндээс 62 нь бол одоо энэ хичээлийн жилээс бол эхэлж байна. Тэгээ ундаа багтаагаад энэ 105 цэцэрлэг хүүхдүүдэд аваад эхлэх юм бол бас 10,000 орчим хүүхдийн асуудал бол шийдэгдэхээр байна. Хувийн цэцэрлэгүүдийг бол бид нар урсгал зардал тогтмол санхүүжилтээс гадна одоо эдийн засгийн яам болоод Монгол банктай ярьж байгаа нэг зүйл бол санхүүжилтийн одоо сайн их үсвэр энэ цэцэрлэгийн одоо үйл ажиллагаа эрхлэх хүсэлтэй байгаа хүмүүс дээр шийдвэл яасан бэ гэдэг саналлын төвшөнд бол одоохондоо яригдчихэв. Жишээлбэл одоо нефти импортлж байгаа мах одоо экспортлж байгаа бэлтж байгаа компаниудад болоод орон сууцсан зориулагдсан өнгөлтөө санхүүжилт хийж чадаад байна шүү дээ. Яг энэ шигээ одоо хувийн цэцэрлэг сургууль байгуулах гэж байгаа байгуулсан байгаа энэ хүмүүс зориулсан хямд санхүүгийн үйлчлэгийг одоо бид нар нэвтрүүлэх боломжгүй байна, тэрийг бол судалж байгаа. А ер нь цаашдаа бол аль болохоор хувийн цэцэрлэгээ бид бол дарамтлагдаг шахдаг биш, аль болохоор чөлөөтэй үйл ажиллагаа явуулахад дэмжлэг үзүүлдэг. А тэр сургалтын арга зүй технологи талдаа бол улсын цэцэрлэг сургууль дээр явуулж байгаа үйл ажиллагаатай яг адилхан үйл ажиллагааг бол яамны зүгээс явуулах юм төлөвлөгөөтэй байна. Тэгэхээр одоо байгаа нэг хандлага бол альж салбарт хөрөнгө оруулалтын ажлууд төрөөс тендер зарлах завлмаар авилгалтай хэл хахуултай хил амтай шалгаруулах замаар л явж байгаа. За боловсролын салбарт нийтдээ 2.8 их найз төгрөгийн бүтээн байгуулалтын хэрэгцээ байна гэж ган төмөр сайд хэлж байна. За тэгвэл төр өөрөө бизнес их дуршил улам бүр нэмэгдэж байгаа. Энэ үед 2.8 их найдын бүтээн байгуулалтыг зөвхөн төсвөөс хийхгүй за концессийн хуулийг ашиглан хувийн хвчлүүдээр дийлэн хувийг нь хийлгэх бодлого баримтлаж байгаа гэдгийг ч боловсролын сайд тодорхой зарлалаа. За цэцэрлэгийн хувьд нийтдээ 200 тэрбум төгрөгийн хэрэгцээ байгаа. За энэ нь эцсийн эдийн засгийн хөгжлийн яамны шийдвэрээс хамаарах болцоход байгаа гэж учирлаж байна. За хувийн хэмжлийн цэцэрлэг байгуулах зөвшөөрлийг олгоход боловсрол шинжилгээ ухааны яамны зүгээс ямар ч байсан хүнд суртал үзүүлэхгүй юм байна гэж ойлгохоор байр суурийг сайд өнөөдөр тодорхой